Шигүү дээрээ Montiac брендийн үзэсгэлэн худалдаа Тара центрт 2 дугаар сарын 8-ны өдөр хүртэл үргэлжилнэ. Энэ үеэр бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрийн үнээр худалдаалах юм байна. За мөн сар шинийн баярт зориулж 10 гаруй бэлгийн багцыг гаргажээ. За хүн бүрийн өдөр тутмын хэрэгцээнд тохирсон, за мөн сар шинийн бэлэг болгон өгөхөд тохиромжтой сав баглаа бодолтой юм а. Шигүүдэрийн брэнд нь монголчуудын эртнээс уламжилж ирсэн идээ ундаа боловсруулах аргыг орчин үеийн үйлдвэрлэлийн технологитой хослуулан сэргээж бүтээгдэхүүнээ үйлдвэрлэдэг. Мөн өндөр түвшинд шүүж цэвэршүүлсэн байдаг учраас хэрэглэхэд чанарын баталгаатай юм а. Бэлчээрийн Монгол үнээ сүү цагаан эдээнээс гаргаж авсан химийн найрлагагүй байгалийн цэвэр бүтээгдэхүүн гэдгээрээ онцлогтой. За, Шигүүдэрийн брендийн минь онцлог гэх юм бол 100 100 жилийн өмнөөс уламжлагдаж ирсэн яг тэр шимийн Монгол шимийн гэсэн соёлыг одоогийн орчин үеийн технологиор бидэд хослуулан АПУ компани 3 жилийн турш хөгжүүлж гаргаж ирсэн брэнд байгаа. За, энэ жилээс бидэд болохоор импортоор гаргах дээр ер нь бол яг илүү түлхүү анхаарч байна. Яагаад гэх юм бол бидэд нөгөө шинжилгээ буюу лактозны шинжилгээ, за зарим нэг юмны шинжилгээнүүд минь ер нь бол сайн гарсан. Яг тэрэн дээрээ тулгуурлаад бидэд одоо ингээд зах зээл гадаадынхаа зах зээл рүү гарахад ер нь бэлдэж байгаа гэсэн үг. Үзэсгэлэн худалдаанд сарлагын сүүнээс гарган авсан шар тос, аарцан амттан, хайлмаг, таван төрлийн амт бүхий ааруул зэрэг бүтээгдэхүүн багтжээ. Цагаан эдээ нь кальци уураг зэрэг амин дэм, эрдэс бодисоор баялаг байдаг. Иймээс энэ бэлгийн багц нь цагаан эдээний хэрэглээг нэмэгдүүлэх, өв соёлоо уламжлуулан үлдээх ач тусдайг худалдан авагчид хэллээ. А ер нь үндэсний үйлдвэрлэлээ дэмжинэ шүү дээ. Тэр чинь гоё савлгаа мавлгаа нь ч гоё юм байна. Цагаан эдээ чинь бол их сайхан шүү дээ. Ер нь багасаа л одоо цагаан эдээ идэж явдаг байлаа. Одоо тэгээ орчин үеийн бол бүр л гоё л болгосон ба шүү дээ. Ер нь үндэсний үйлдвэрлэлээ дэмжихийг хичээдэг. Тэгээд энэ АПУ компани бараа бүтээгдэхүүнтэй танилцаад явж байна. Янз бүрийн элдэв чихэр, одоо хүүхдийн нөгөө аягүй тийм чихэрлэг амттай чихэр янз бүрийн одоо эрүүл мэндэд муу юм байснаас үндэснийхээ сайхан цагаан эдээ энэ нэрмэл архи хүртэл гарчихсан биш те. Энийг сайхан энэ түлхүү цагаан сарынхаа баяраар хэрэглээд явбал бид нарт өөрт нь илүү зохимжтой болов уу гэж бодож байна да. Дээрх бүтээгдэхүүнүүдийг бүх насныхан хэрэглэхэд тохиромжтой. Мөн хэрэглэхэд хялбарыг бодож бага хэмжээгээр савлажээ. Жишээ нь сарлагын сүүний шар тос 200 граммаар савлагдсан. Нэг удаагийн хэрэглээнд нийцүүлж 60 граммаар савласан хайлмаг аарцан амттан гаргажээ. Тансаг эдээний дээд шигүүдэрээ брендийг цагаан сарын баярт зориулан Хүннү Молл, Мишель Экспо, Go to Market, Аса Арена, UG Arena, Тара центрээс үйлдвэрийн үнээр шууд худалдан авах боломжтой юм байна.